Энэ хууль дээр бас нэг хэд хэдэн зүйлийг нэмэх шаардлага байгаа юм аа. Би бас өмнө ч бас саналаа хийсэн. Ер нь ягаад энэ асуудал ингээд үүсээд байна уу? Олон улсын байгууллагууд сүүлийн үед ягаад одоо манайхыг харж ихсаалтанд оруулна гэдэг ийм зүйл яригддаг болчих вэ гэхээр жишээлбэл Монгол банкын жилүүр одоо энэ мөнгө байхтай холбогдлоо аудитыг олон улсын байгууллага хийж байгаа юм. А гэтэл тэрний өгсөн зөвлөмжийн ерөөсөө биелүүлдэг юм билээ л дээ. Өнгөрсөн жил нөгөө их хурлаас томилж ажилласан ажлын хэсэгч бид нар үйл ажиллагаатай танилцчихад ерөөсөө тэр байгууллага нь бол маш их гомдол гаргасан юм билээ. Ерөөсөө Монгол банк одоо энийг биелүүлэхгүй байна гэдэг. Тэгээ энэ явсаар явсаар хагаад зөвхөн банк биш Монгол улсын нэр хүнд болд охиролтой гэдгийг л бид одоо ойлгох юм шаардлага бол байгаа. Тэр гишүүд бас яриад шүү дээ. Өршөөллийн хууль гэдэг нэрийн далбаа шууганд орол бид нэр эдийн засгийн хил тод байдлын хууль гэж ингээл одоо нэг заwaan хууль баталсан. Нөгөө талаараа энэ гишүүдээ хэлээд байгаа гэдэг энэ хууль гараа хэрэгжихүү гэдэг нь бас асуухал зүйл мөн л дөө. Өнөөдөр жишээлбэл ихт одоо жишээ төв банкны хуулийг юм уу банкны тухай хуулиа зөрчиж байгаа банкны эзний хит хитэн банкыг эзэмшиж байгаа юмыг бид шийдэж чадахгүй байгаа шүү дээ. Монгол банкд бүх зэвсэг нь байгаа. Тэр банкыг татан буулгах, үйл лицензийн зурцлах гэж янз бүрийн арга хэмжээ авч удаан. Тэгвэл чадахгүй байгаа шүү дээ. Тэгэхээр бас л энэ дээр одоо ингээд хүч мөнгөсчихвэй гэж гишүүдийн бодож байгаа нь бол аргагүй хаа гэж би ингэж бодож байгаа юм. Ер нь бол одоо энэ хууль дээр хамгийн гол анхаарах юм бол би офшор бус гэж бодож байгаа юм. Мөнгө угалтанд явагдаж байгаа. А гэтэл бид нар офшор гэдэг ойлголтыг ерөөсөө зөвхөн төрийн албан хаагчтай хүрээнд яриад сонирхлын зөрчлийн тухай хуульд л нэг одоо энэ бүс офшор байна гэдэг л юм оруулсан. А харин бид нар энэ хуулийн дээр энэ зүйлүүдийг чи ярих хэрэгтэй шүү дээ. Ийм бүсэд мөнгө байршуулсан байвал энийг хориглоноо. Дэлхий тэгж үзээд шүү дээ. Тэр бүсүүд чи мөнгө угаагдаж байна гэж үзээд шүү дээ. Яг тэр терроризмтой тэр мөнгө угаалтаа чинь тэмцэх газруудыг бид нар зааж өгөхгүй өнөөдөр ийм яриа сууж шүү дээ. Сонирхлын зөрчлийн тухай хууланд биш хэдхэн төрийн албан хаагчтай ярих биш. Нийт Монгол улсын иргэн энийг чинь биелүүлэх ёстой юм шүү дээ. Тийм учраас бол яг иймэрхүү хууль дээр харин одоо тэр офшор бүсийн тухай асуудал иймэрхүү зүйлүүдэд бол мөнгө угаалттай холбоотой оруулах ёстой. Гэтэл энэ зүйл нь бол байхгүй. Өнөөдөр янз бүрийн гэмт хэрэг хийчихэд зөв зүгээр явж байгаа усуд би. Харин ч одоо бүр ичихгүй нэр хүнд төрөө сэргээлгэнэ гэж ингэж давардаг бас. Ийм усууч бай. Бүр ихт олон юмд холбогдсон мөртлөө өнөөдөр ингэж явж байгаа усууч бай. Тэгэхээр би гишүүдийн энэ хилээд байгаа сая Бацаандын хиллээ, Нямдарч гишүү хиллээ, Нямбаатар гишүү хиллээ хэрэгжихүү гэж. Чи гих хурлын гишүүд ингэж эргэлждэг болцсон байна гэдэг чинь болвол одоо арт хүм бол гайхахаас өөр арга байхгүй шүү дээ. Хууль бол хангалттай байна, бүтцэн бол байна гэхдээ хэрэгждэггүй. А тэрнээс давсан одоо ирэх үеийн юм усуд бий болцсон байгаа учраас ингэж байгаа шүү дээ. Тэгээ тэр хууль хүчний байгууллагууд нь халдаж, нөлөөлж энийг засаж залруулж чаддгүй. Тийм учраас энэ хууль гарлааш нөгөө олон улсын байгууллагууд ч одоо хэрэгжихгүй юу гэдэгтэй бас бид нартэй ижилхэн эргэлзээтэй байж магадгүй. Магадгүй. Тэр Монголын төр өнөөдөр бол бас нэг энэ ихт хууль зөрчсөн, ихт тулгай хийсэн, ихт ловер хийсэн энэ улсуудтайгаа бас нэг тооцдог болохгүй бол дараа дараагийн хулгайг дэмжиж байгаа хэрэг шүү дээ. Өмнө болсон юм чинь гэдэг болдог гэдэг жишиг яваад ах юм бол энэ төр ингээд цаашаа хазаагалын олон улсын байгууллагууд бидний шүүмжилдгээрээ шүүмжлэн. Тэр талаасаа энэ хуйланд хилцүүлгийн явцад одоо нэмэлт өөрчлөлт учраас жоохон